Games байна. Тэгээд нэг Squid Game мөн ч юм уу биш юм уу нэг гачин хүн болж байна. Тэгээд Squid Game-ийг Чалчсан үзэж чадаагүй гэдэг. За, хой. гүйлгсээр л байгаа л эхний анги нь гүйлгсээр байгаа л дарт. Netflix-ээс үзсэн байгаа. Хэвээ Тийм энэ хоёр хүн л юм шүү дээ. Йоо, Яа. мэдгүй юм мэднэ. Одоо энэ цагаан алга руу орохоо ираачихгүй байгаа. Зүгээр л ийм цагаан өнгөтэй байгаас. За, Нэг шил байгаа. 7 6 5 4 3 2 Энэ өрөөлө битэр. Тэ. What the hell? За. Go go abe mama. Go go abe. Энэ нэг тэнд зурцыг нь авчих шүү. Roblox. За нааша. Level 2-тай байгаа шүү. Намайг ялаарай. Би ч гэсэн level 2-тай байгаа шүү. Аригч level 2 хүрсэн шүү. Гэтэ Today we will be playing red light, green light. When it says green light, ёо хаа гороо идлээ. it says red light, stop. Би тариныг анх удаа тоглож If шүү. this happens afterwards, you will be Зүгээр сая eliminated. хотлоо ирсэн. Өөрөө хоёр level болсон. Хүм болгон л байдаг шүү дээ. Өө энэ намайг хөдөлгчлөө. За бид хоёр бол өөр тоглолтод оролцсон байна. Саний бүр болохгүй YouTube-ээс хараад болохгүй юм шиг байлээ. За энэ энэ чи одоо яадаг тоглоом бэ? Лифтгүй. Харин лифтгүй. Энэ бүр яг ингэж Энэ гоцчлаа бид нар. яг ингэж юм асуудаг байхгүй. Тэгээд би эрэндээ ингэж гэлээ. Туслаарай. Бид гацчихлаа. Чи тэр цаатлын гацалтанд байгаа юм уу? Тэр тэр нэг энэ. Энэ хажууд ч. Сайн уу? Я жоохон үнэгүй. Энэ цаашаа жаад үстэ. Хоо байх цэцэг. Аа. Энэ булангаар 10 9 8 7 6 5 4 За хурдан эндээ зогсъё. Буултаад нь. За хоёулаа жоохон хамт зогсъё. Хаяа. Телепорт please be. Waiting. Ямар амар юм бэ? Юу вэ? Аа одоо ингэдэж штэ. Таач юм. Нэрээ тийм байд бид нар хүчтэй болгочих. Одоо энэ хаалга руу л орох юм шиг шүү дээ. Ямар тэнэг хаалга байж байгаа. Өсөрч болдгүй юм. Арайч Арайч дээ. Арайч дээ. амар болол шүү дээ энэ чи өөр. Бол Энд зүгсэн. л яг таарч бараг. Одоо л шүү. Чөө энэ хардаа нэг TikTok-оор зөндөө олон гараад идэг нэг хүүхэд шүү дээ. Тийм шүү дээ. Кино. 10 9 аль гэр сандраа шүү дээ. Дин дон. Би амьдралдаа нэр юм юмд оролцсон. Оролцсон. Стэй бурхан гэд би өрөөд юм занаа. Оо ямар ядаргаатай юм би. Би үлчлэхгүй. Би ч гэсэн. Нэг плеер. Хардаа ингэ ингээд ингэж ирэх юм бол болтно. Оо. Оо ямар ядаргаатай юм бэ? Гүгэр. Гүгэр гүгэр. Хан руу. Йоо яг зомби нүч юм. Тэр зам байна. Хүмүүс игээд Хоёртой. Анлуу түлхээд. Э жижи. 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 Яна Чангалаарай чангалаарай. би энэ үед хүн гэж мэдчихнэ. Энэ үед нүхнээ яг би итгэлтэй байна. Кокова гэж шуулах магтай. Өө чи бүр юм орд эхэлсэн. Хоёр би ч магалцсан. Харцсан. Чи яана? А наад энэ хүний ард байна. Энэ нэг гачин малгай. Малгай зэ хаана? Хэл юм уу? За би одоо хэрэггүй. 2 минутаа. Ханы. Бүгд дөрмөн мэт юм шиг байна. Яа. Зочлаа шүү. Битгий өгөхөр. Ок. Өө тийм үү? Яа. Арай л хурдан яагаад вэ? Ингэдэм аа. Үхэж л болдоггүй юм шиг тийм үү? Зөө. Яа. За. Хүү явсан шүү. Нааш. Хана нутма нааш. Pero баниба. Энэ модон дээр гарч хагаад энэ эмэгтэйгийнхэн талхан дээр гарангуудаа хүч тий. Зүүн жагаад. Гэрмсэн юм дээр. Энэ болонгоос нэг дээр. Энэ Тэр гараад ирсэн. гэтээ энэ яг жинхэнэ юм. Ямар удаан юм бэ эднэр? Дэж юм хав. Тэндээс энэний чараа гараад ирсэн бол. Энийг давчаад дажиж байгаа тэнд өгчлээ. Наруто шиг үүдэг. Тийм би эднэр ч гэсэн должгон жагаад хүчтэй. Яа хоёрдугаар үе. Ямар хэцүүтэй юм. Зүг одлоо олчих. Сайн уу? Би бүр айчлаа. Хан руу орой. Динго. За ууч маань одоохондоо өөр газар явахгүй болчихсон байгаа. Окей. Одоо дахиад энэ ч зогсоон доо. Эла дэшээ сон задвал би энэ юм мэднэ. Нэг иймэр яг энэ шиг нэг иймэрдүү тоглоом тоглож байсан squad game. Тэгээд яаж яах юм мэд. Өө, өсөлтөд төрчлөл гараад ирсэн. Тэгээд тоглож байхад нь чимээг байж ийм гурвалжин мурвалжин чимээг байж л та. Гурвалжин юм зүсэх гэсэн чинь бүр зүсч чадахгүй. Тэгээд тэрийг тэрэн дээр бичлэг хийе. Оо яагаад ингэж Сангай хурдан сангай. What is this? Унчва. Ийм үү яа юм. Шүү би би нэ. Тийм ээ. Гэтэ би эднэрийг зам харахгүй. Үгэж болдоггүй. Би яг унлаа. Би яг унлаа. Ямар гээж үе вэ? Үгэж л болдгоо юм шүү. Ой энэ юм дагаад юмхтэй бай. Йоо яг унах чинь. Йоо. Юу би яг сая унах чинь. Дахиад нэг л үнэлсэн бол шууд унна. Чад 2 минут өгöd тахтай явахтай миний өнөөс нэг юмтэй гүйж. Яаж 5 минут гүйлээ тий. Е би унлаа. Би хамгийн сүүлд явж байгаа юм бэ. Йоо ёо нахан дээр нэрц. Е е е оч мочи чадна. Чи чадна. Чи бүр энэ чи явж байгаа юм уу? Тэгшгний олчоод чив чигээрээ чи чадна. Яг гэвэл чи юу тиймээс болох вэ? Хөл битгий хөдлөөд. Битгий орон дээр хөдлөөд. Хэцүү өртөө. Яа, энэ бүр амар. 6170 өгөх юм бах та. Яа. Амар Одоо харъя та. хэцүү. Ийм үе байдаг гэсэн юм уу? Leaderboard уу? Би хөө энэ бүр нэг ялцаа хоёр хүн шүү дээ. Бүхлэгтэн ийм нэг киногийн туслаг гэл саналгаа өртөөрэй. Сайн уу? Сайн уу? Баялаа. Шууд тарсан нэг юм. Тийм та байдаг байхгүй. Шууд тарсан. Тэр яагаад бэлдээд байгаа юм? Нүр болоод ягаанууд нь. Яг таан багс. Бид нар хүний тоог багсах гээд байна. Хөө багуул болчихсон. Гүрэ гүрэ. Зомбинуудаа альвэ. Бид нар нэлээд багал алдсан шүү дээ. Харин тийм. Тэр саяны үе дээр амар их хүн гэлтэй шүү дээ. Харин тийм. Яа бүр 3 дугаар үе дээр нэгчлээ. Арай ч ингэнэ гэж бодсон. Бодсон. Яа юу вэ? Юу вэ? Night. Гэрэл унтарчлаа. Night. Би Ро рот рот гэх. та нарыг тэр үү? Битэл намайг битэл гооч. Хамгийн сүүлд амьдралсан ялагч. Хамгийн сүүлд амьдралсан хүмүүс нь ялагч нэг газар нуугдаж ба. Нэг газар нуугд орны цагуур орж юмраад. Амьд үлдэх ёстой шүү минутын дотор. Нэг орон дотор байна. Орон дотор яаж ороод байгаа юм? Ингээ. Би өглөө, би өглөө, би өглөө, би өглөө. Ингэж ялах гээд ах чи амьд үлдэлгүй байд юм. Ийм амар явж явах чи амьд үлдэлгүй одоо яах вэ? Өөр. Амиа асуултсан хүн хүний амь нь харагдаад хэцүү. Одоо ялчих байлгүй дээ. 10 9 8 7 6 5 4 3 2 1. Хэцүү үедээ тоглоом хийсэн юм уу? Та нар зав даваад өгөх бах та шууд. Гөө би хоёрын бүр. Яа. Тэгш нуугдахгүй л давхгүй юм байна. Зөндөө олон алуурч чад. Амар туршлагатай хүмүүс шүү бид нар. Хоёр нь бүр бүхээ давсан. Бид хоёроос бид хоёр туршлагатай болж байдаг. Яна. Яна. Оо тас. Оо зэлэг. Оо чи. Хоёулангийн нэг нь л хөлжтэй. Тэр манайх ярилцаад шүү. Манайх ч гэсэн ярилцаж. За яах юм болов энэ чи одоо яад юм болов? Дин дон дан ти дон дин дон. Ба дин харин тийм. Хаалтаад энэ чамайг энэ борд оруулчих. Энд нэг Robux юм байна. Энийг нь Дахиад нэг Robux юм байна. Бид нар чадах болно. Зүгээр орхиоч гой. Чадахгүй. Хайж явж штэ. Өшөөгөөч штэ. Ой штэ. Ой. Өдөр нь татсан уу? Татж байгаа. Гойч штэ. Битгий намайг Би татахгүй байгаа. Би татахгүй байгаа. Чи өгцөн үү? би татаагүй штэ. Өө чи яаваа бас. За хэдүүл бол сүүлийн үед нь үлдэж чадлаа. Яа. Дин дон. Кокоато юм шиг шүү. Кокоа бэбоба бэбо мамина. Бичгэн дээрээ чамайг алдартай болгож үлдээнэ. Аа энэ ямар юм? Яа. Юу хүчил бат. Хөнгүүд гацчихдаг. Нэг юм сонсон гэхэд нэг юм сонсон ялгаа. Энэ англиний шалгалт юм шүү. Ямар төмсг шиг юм бэ? Энэ яг англиний шалгалт уу? Юу хардаа. Стас энэ яг англиний шалгалт мó? Одод. Нэг яадаг юм болоо? Эрэч тэ энэ одоо яадаг юм болоо? Яадаг юм болоо? Энэ одоо яадаг юм бол та нар мэддэг юм бол энэний учрыг нь болоод коммент хэсэгт бичээрэй. Гэтэ бараг миний насаар коммент бичдгүй. Тэгээ ууж маань миний хажууд өөр тоглоом тоглож байна. Гэтэ энэ тоглоом л доо. Энэ тоглоомны өөр тоглоомыг тоглож байна. Энэ тоглоомны өөр өөр тоглоомыг тоглож байна. Squid Game гэдэг нэртэй тоглоом тоглож байна. Гэтэ энэ тоглоом биш. Арай өөр Squid Game. Юу гэж. Нэг юм Marble гэдэг алтлаач. Дор харлаа. Тав, дөрөв, нэг сон хурдан. Үгүй бол үгүй штэ. Юу зүг юм шиг. Нэг нэг шиг боллоо. Юу он гэж байна? Yes. Next round. Дараагийн үе гинэ. Зин сүлдийн хариулт юм шиг. 1 2 3 4 5 энэ. Бас юм мөн байх шиг байна. Дин дон дан дин дон дин дон. Дан дин дон дон дин дон дан дин дон дин дон дан дин дон дин дон. А юуны жайнд л жайнд дараа. Дараа чи раунда арай л юм арай л. А юм. Шууд хоёр гараараа зэрэг тарсан. Дин дон дин. Хаад үжтэй. Тавнаас үлчлээ. А? Тавнаас үлчлээ. Аль нь аль нь чи аль нь гэж бодож байна. Мэдэхгүй Аа. гэж бодож байна. Үгүй юм болоо. Тэгээ таваанаас жааж идчих байдэ. Йоо яа бүгд хүчлээ шүү баг. Нэг яа тийм бодлоо юу ч ойлгохгүй юм. Дараагийн раунд тэгэл лентлтэй. Ээжээ. Одоо одлох л та. Тэг доод гэдэг нь үгийн товчлоо юм уу? Гарлаа гарлаа гарлаа. Бараг ийм үг байхгүй л та. Өөр Squid Game заавал оригин олмоор байна. Remix яг жинхэнэ нэрийг биччихгүй. Юу лос хоёр. Хөрийг алдчихлаа. Энэ яадгүй вэ? Яасан бэ? OMG раа. OMG раунд гэжсэн. Squid Game 19 мөр хүн тоглож. Squid. Game дээр тоглоом юм. Squid Game мод амар. Йоо хэд ялсан хүмүүс нь ёо би ялчижээ бурхан минь 5 хүн ялчиж. Одоогор 5 хүн байгаа. Одоо нэг гач үе шүү дээ. Шил мэл хагардаад. Унж болохгүй шүү. Наа шилжээ хагарна шүү. Аль нь болов эхлээд нэг хүмүүсийг явах л үлээ хэлтий. Одоо бодвол тэгэхгүй өвчлөлтэй. Тэгээ надад хүмүүс яваад тэгнэ гэдэг. Яг тэг хинж явахгүй. Ядч нэг нь явах үлээ. Дин дон дан дин дон дин дон. За ингээд 2 минут өглөө гэж. Дин дон дан дин да дин дон. Хинж явахгүй нас. Аль нь вэ? Окей. Аль нь юм бол? Жамжиг атсан юм шүү надад. Йоо, е. Мэн зэлээ. Эхний үн Йоо, е. Шот ихэж л явах юм. Одоо яах юм бол? Нэрийг нэг нэмээ төлөвлөчихсөн юм. Наа, дүүргээ. Пүүшээ өө нэрээ эн чин би бинэ дэлхийдээ шүү. Даргаатай нэг хүн дарчаад намайг дэлхийд алдсан. Аа юунийхөө? Намайг дэлслээ чи. Йоо, yes. Йоо чи унлаа штэ. Урагшлаа. Урагш хөдөлж чадахгүй. Өө чи буруу замаар бийсэн юм шиг байна. Йоо, үлдсэн юм шиг байна. Дөрвөн хүн амьд. Сүүлийн дөрвөн хүн. Би өрөөнө азтай хүн юм аа. Намайг хүн болго азтай гэдэг би харин сони юм гэхгүй. OMG. Энэ явж байгаа ямар гавгаар. Одоо ямар үе яхал. Нэг зүйлд нь хоёр хүн алдсан шүү. Гол дүр нь. Гол дүр нь өөр нэг юмтэй. Плеерийг талбайгаас гаргах хэрэгтэй юм шиг байна шүү дээ. Тэр цаана энэ юу гэж юм бол? Мэдгүй энийг харахад төлөхгүй байх хэрэгтэй юм шүү. А эсвэл нөгөө талбайны. Алдахгүй. Одоо л алдахгүй л болохгүй. Оо түлхдэг юм байна. Түлхдэг юм байна, түлхдэг юм байна, түлхдэг юм байна. Оо юун дэмжлээ түлхдэг юм бэ? Юу? Oh my god би талбайгаа цацагдлаа. Би яг өглөө намайг YouTuber гэдгийг мэдээч тээ та. Йоо. План гэрлэсэж байна. Бид нар харин. Түлхчихтэй зогсох хэрэгтэй юм болов? Юу вэ? Шууд уу? Би багийнхаа үнийг зүгээр унаад ичэн да. Таач. Цаашаа. Намайг авраарай. Цалж цаашаа. Яа! Би ном унгалаа. Йоо. За би яг өгсөн энэ нэг юм амар юм байна уу? Энэ нэг юм туршлагатай юм байна уу? Аа би яг өгсөн, би яг өгсөн. Талбаагаас гарах. Аа, алж л алуулах юм да. Цаашаа л та та нар. За тэгээ манай энэ үрийн бичлэг дуусч байна. Хоёрдугаар өсөндөө баяртай. Тэгээд тийв тиймээсээ л дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.